Ямар удаж ирдэм бэ? Оо, харин түгжирчлээ. Манай нөгөө case ч авчирсан. Оргин шүү. Okay. За, тэгэхээр би энэ Casetify-ийнхаа case-ийг өөрийнхөө шив шинэхэн 15 Pro Max-гаа золионд гаргах гэж ирээ. За. Нэг шив шинэхэн шүү. За. Тийм ээ, цоо шинэ. Цоо шинэ шүү. За, Casetify-ийнхаа case-ийг ингээ аваад, оо, яаж авах юм бэ? Наас. Аа, за. За, ингээд case хийгээд, case маань угаасаа доргионы хамгаалалтаараа тэгэхээр номер 1 хамгийн тренд болоод байгаа case. Тэгэхээр энийг би хараа яаж чадсан юм блэ? Би энэ дээрээс шидээд үзчих үү? Чадах юм уу? Чадвал наадах дээрээс санаас үзэлтэй өөрийнхөө үзье. Арай ч өндөр юм уу? Зүгээр л шүү дээ. Хүмүүст шиднэ гэлцэн чинь. За, үзье. За, эндээс шидэх үү? Арай энэ арай Эндээс өндөр үү? шидэхээр чинь юу вэ? Хүмүүс хүртэхгүй шүү дээ. Арай өндөр юм шүү. Йоо, миний толгой ч бараг илэрч штэ. Энэ чинь бараг хоёр давхраас ч өндөр харагдах юм. Зүгээр ээ, хүмүүс сонирхолтой шүү дээ. Хүмүүс шинэ утсаа унагаад гэж байна. За, наасаа унагаач. Би тэгээд юу вэ? Доороос нь би хийж үзье. За. Яа, энэ бүр яа. Яах вэ? 15 инч харлаа. Аа, за болио. За, энэ бас арай өндөр юм байна. Яхаа. Шидэ штэ, хүмүүст амласан үст. Нэг нь шиднэ гэсэн чинь одоо өнгөрсөн. Зүгээр наад case чинь яах ч. За, шидлээ шүү тэгвэл. За, шид. Би доор очив, доороос хараад ич. За, чи бичлэг хий. Йоо, би өөрөө ч толгой эргэчлээ. Яах вэ? Шив шинэхэн 15 Pro Max Pro шүү дээ, миний утас л да. Яах вэ? Шидэх үү? Яа, яах вэ? Яагаад юм? А, шидчихв би. За, шид. Ингээд ээ. Чи за гэл шидэ, хүмүүс хүлээгээд байгаа шүү дээ. Яа, би боллоо. За, шидэ шид гэл шид. За. Хүмүүс хүл. Гайгүй уу? Би чи би утасныхаа араас явлаа шүү. Байж байгаарай. 1 2 3. Гайгүй уу? Зүгээр байна. Байж байгаарай. Зүгээр байна. Зүг. Зүгээр. Ард талын гадна талын хар. За, дотроос нь үзээд их жоохон шороон дээр угаасан болохоор шороо л болсон байна да. Зүгээр. Хэлээстэй сайн гэж. Casetify.